Та улсын хурлын гишүүдээ мэдгүй энэ удаад улсын хурлын гишүүн Хажигберийн Жангабилийг танилцуулъя. Баян Улгийн аймгийн Үлгийн сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургууль шинжлэх ухааны технологийн их сургууль захиргааны инженерээр суралцсан. 1995 оноос Рексчан компани үүсгэн байгуулж 2021 оноос улсын хурлын гишүүнээс сонгогдсон. Элчин хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлын эрхэмлэн төрд ёс түүх солийнхоо уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндэсний хуулийг дээдлэн сахиж авилах ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ шин шударгаар биелүүлэхээ тангаргалъя. Одод хэлтэй 3 тэрбумын хөрөнгөтэй найзтайгаа хамтран байгуулсан Рексчан компани Баян Улгийн аймагт 10 дугаар сархтай Орос Казахстанаас шатхуун оруулж ирдэг. Аймагтаа шатхууны магнат тусан гишүүн шинэ ундаг ойл шатхуун түгэх газраа Улаанбаатар руу тэлж имэйлдээ шатхуун түгэх станцаар нээгээд амжижээ. Жангабил гишүүн найзтайгаа шатхуун гэлтгүй гадаад худалдааны чиглэлээр Мэрэй компани үүсгэн байгуулж хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Мөн улсын хурлын гишүүн асан Мураттай Брикtus компаниг 2013 оноос хойш хамтран эзэмшиж байгаа. Тэд Брикtus компаниудаа 2020 онд Баян Улгийн аймагта хамгийн өндөр буюу 11 давхар MJS товонистэй зочид буудал худалдаа үйлчилгээний барилгыг ашиглалтанд оруулсан байдаг. Эрчим хүчний сайдын зөвлөгч Жангабил 2022 онд Монгол Азийн намд эсэж сүүлийн жил гаруй хугацаанд АОПК гишүүнээс салгаа бусд нь улсын хурлын гишүүн болох замаа зарч явсан байдаг. Дайнгийн модыг авцамаар холбож Баян Улгийн аймгаа хөгжүүлнэ гээд байгаа. Өөр юу хөгжүүлж уустаа нэмэн болохыг нь харах хэрэгтэй. Ямар ч тач 2 жилийн өмнө намдаа эсэд гишүүн болсон хүн аймгаа жуусааж хөгжүүлэх ажилд хувь нэмрээ оруулах болтугай.